Ой тогтоолт бол мэдээллийг хадгалах, иргэд санах чадвар юм. Бидний ой санамж бол өөр өөр зорилготой хид хідэн төрлийн санах ойгоос тогтдог. Түүнээс гадна урт хугацааны санах ойг болсон үйл явдлын тухай хадгалдаг эпизодыг тоо баримт, зарчим, үзэл баримтлал хадгалдаг утгын юмыг яаж хийх тухай мэдлэгийг хадгалдаг үйлдэлийн санах ой гэж ангилдаг. Тарих судлалын шинжлэх ухааны судалгаа шинжилгээний ажилд усны улмаас тархиа гэмтээсэн хоёр өвчтөн олон жилийн турш чухал үүрэг гүйцэтгэсэн байна. Өвчтөн буюу Хенри Мопейсон 7 насндаа ундагдгүй унж байгаад осолд орсон. Өвчтөн Кент Коучер нь мотоцикл унж яваад осолд орсон байна. Энэ хоёр өвчтөнд тарихны мэдсэл хийж тарихны гинцэн хэсгийг авсан учраас юм амартдаг болжээ. Өвчтөн Хенри Мопейсны богино хугацааны санах ой хэвэн боловч урт хугацааны санах ой нь бараг ажиллагаагүй болсон байна. Тэрээр хаан амьдарч байснаа сандаггүй бөгөөд өөрийнхөө зургийг хараад таньдаггүй байсан байна. Харин өвчтөн Кент Коучер нь эсрэгээрээ түүний урт хугацааны санах ой хэвэн ажиллаж байсан бол зөвхөн ганцхан зүйлийг богино хугацааны санах ойд хадгалж сэргээж чаддаг байжээ. Өнгөрсөн жилийн баяр наадмын тухай эргэн санахтаа бид эпизодик санах ойгоо ашигладаг болов. Тоо бодохдоо утгын лабораторийн туршилт хийхдээ үйлдэлийн санах ойгоо ашигладаг байна. Хүний ой санамжийн үйл ажиллагааг тайлбарлсан онлын 3 загвар байдаг. Энэ загварын дагуу санах ой 3 хэсгээс бүрдэн. Мэдрэхүйн өвөгдөл сэрлийг хүлээн авч төр хугацаагаар хадгалах мэдрэхүйн санах ой. Хязгаарлагдмал багтаамжтай богино хугацааны санах ой. Их хэмжээний мэдээллийг удаан хугацаагаар хадгалдаг урт хугацааны санах ой гэсэн 3 үндсэн хэсэг байна. Мэдрэхүйн санах ой гаднаас ирсэн мэдээллээс сонгон авч богино хугацааны санах ойд дамжуулна. Үлдсэн мэдээлэл нь хаягдах буюу мартагдав. Богино хугацааны санах ой хязгаарлагдмал хугацаанд хязгаарлагдмал хэмжээний мэдээллийг хадгална. Энэ санах ой мэдээллийг кодчлох, давтах, шийдвэр гаргах, эргэж сэргээн санах зэрэг үйлдэл хийдэг учраас ажлын санах ой гэж бас нэрлэх талтай. Энд ойролцоогоор 5-9 бит мэдээллийг хадгалах боломжтой. Зарим мэдээллийг багцлж хадгалдаг. Тухайн мэдээллийг давтснаар хадгалах хугацаа нь сундаг. Хэрэв мэдээлэл өмнөх мэдээлэлтэй холбоотой юм уу? Урд өмнөх схемтэй уялдаатай бол кодчлогдсон урт хугацааны санах ойд шилждэг. Ингэж чадахгүй бол энэ мэдээлэл алдагдах буюу мартагдана. Урт хугацааны санах ой бол их том хэмжээний багтаамжтай бөгөөд хязгааргүй хугацаагаар мэдээллийг хадгалдаг. Урт хугацааны санах ойд мэдээлэл хадгалагдах хугацаа нь ижил төрлийн схемтэй уялдаатай холбоотой байдлын чанар, бат бэх байдал, түүнийг ашиглах татан зэргээс хамарч байдаг. Хэрв ямар нэг мэдээллийг удаан хугацаагаар эргэж санахгүй орхивол түүнийг алдахт хүргэнэ. Өөрөөр хэлбэл мартагдана. Түлхүүрээр урт хугацааны санах ойгоос мэдээллийг эргэж сандаг. Мэдээллийг эргэж санахтаа янз бүрийн түлхүүр хэрэгэлдэг. Орон зай, байрлалаар санах явдал түгээмэл тохиолддог. Грекийн яруу найрагч Симонидис хүлэн авалтын танхимд гарсан галд амнасаа алдсан хүмүүсийн нэрийг ширээний ард сууж байсан байрлалаар нь эргэж санаж байсан байна. Хэдийгээр энэ загварт мэдээллийг кодчлох, давтах зэрэг үйлдэлүүдийг харгалзан үтсэн хэдийч санах ой идэхгүй байдлаар дүрслэгдсэн байна. Түүнээс гадна мэдээлэл эхлээд богино хугацааны санах ойд хадгалагдаад улмаар урт хугацааны санах ойд дистаратай дамждаг байна. Гэтэл өвчтөн Кент Коучерны жишээнээр энэ загварыг тайлбарлахад бэрхшээлтэй болно. Бэдлэгийн санал болгож байгаа ажлын санах ойн загвар нь удирдлагын төв,
дүрс, орон зайн баримжаа, авиа зүйн сан гэсэн 3 хэсэгтэй. Удирдлагын төв нь богино хугацааны санах хойд ирсэн мэдээллийг цааш урт хугацааны санах хойд дамжуулах зэрэг үйлдэлийг гүйцэтгэв. Түүнээс гадна дүрс, орон зайн баримжаа, авиа зүйн сан хоёрыг удирдан зохицуулж байдаг байна. Авиа зүйн сан нь дуу авиаг богино хугацаанд хадгалж байдаг бол дүрс, орон зайн баримжаа нь дүрс зургийг богино хугацаанд хадгалж байдаг байна. Энэ загвар нь суралцах үйл ажиллагааг тайлбарлахад ач холбогдолтой. Хэрэв шинэ материал судалж байхдаа бэрхшээлтэй тулгарч, мухардалд орвол өмнө үтсэн материал нь кодчлогдож, зохион байгуулагдаж чадаагүй учраас шинэ материалыг хүлээн авахд төвөгтэй болгож байна гэж тайлбарлаж болох талтай. Тийм учраас дис дараалалтай гүнзгий ойлгож сурах нь чухал юм. 1972 онд Крейг Локхарт нарын боловсруулсан загвар нь чанарын хувьд дээр хоёр загвараас эрс ялгаатай. Энэ загвар нь санахон төрлүүдийн хоорондын үйлчлэлийг сонирхдаггүй, харин мэдээлэл боловсруулах үйлдэл, түүний ой тогтоолт, иргэд санахад үзүүлэх нөлөөг илүүтэй сонирхдаг байна. Энэ загварын дагуу ирж байгаа мэдээлэл янз бүрийн төвшөнд боловсруулагддаг. Кодчлалын чанараас санах хойд хадгалагдах хугацаа тодорхойлогддог байна. Мэдээллийг нэг давтан сулхан кодчлоход хүргэж санах хойд төр зүр хадгалагддаг болгоно. Харин гүнзгий кодчилж өгвөл өмнөх мэдээлэлтэй холбож, улмаар байгаа схемтэй ууж, санах хойд байнга хадгалах болно. Энэ загварын үйл ажиллагаа нь таамаглал төдий учраас наривчлан тогтоосон үндслэл сул юм. Харин энэ санааг зээлдэж шивэдийн эрдэмтэд болох Франс, Мартин, Рожер Салжонар өнгөцхөн ба гүнзгий суралцах гэсэн ойлголтыг 1976 онд дэвшүүлсэн байна. Өнгөцхөн сурдаг оюутан зөвхөн баримт мэдээг цээжилж, түүний утга учирыг ойлгохыг хичээдэггүй бол гүнзгий мэдлэг олохыг хичээдэг оюутан бол үзэж байгаа материалаа ойлгож аваад өмнөх мэдлэгтэйгээ холбох замаар сэргийн өөрөө мэдлэг бүтээдэг байна. Дээр дурдсан 3 загвар бол компьютерийн хоцрогдсон хуучин загвар дээр тулгуурсан бөгөөд мэдээлэл боловсруулалтад төв өдөрлөг хяналт тавьдаг дис дараалалтай үе шатаар ажилладаг. Харин тарих бол компьютер биш юм. Тарих бол нэгэн зэрэг олон үйлдэлийг хийж чаддаг. Орчин үеийн супер компьютерууд тарихны үйл ажиллагааг дуурайж, параллель процессуудыг хооронд нь холбох замаар ажилладаг болж байна. Тэгвэл сүлжээний загвар өмнөх загваруудын дутагдaltaй талуудыг нөхөж мэдлэгийг торон сүлжээ байдлаар дүрсэлж байна. Сүлжээ нь занглаа, холбоос, холбооны идэвхжилт гэсэн хэсгүүдээс бүрддэг. Энэ загварын дагуу мэдлэг бол тусдаа хадгалагдахгүй. Харин янз бүрийн утга санаануудын сүлжээндх холбоосын хүчнээс хамарч байдаг. Хүн ямар нэг зүйлийг эргэж санахыг оролдоход сүлжээний занглаанууд идэвхждэг байна. Ингэснээр занглаануудыг холбосон холбоос идэвхжиж, бусад занглаач бас идэвхжүүлдэг гэж. Тухайн мэдлэгийг хадгалсан чанар нь занглаануудын хоорондын холбооснуудын хүчтэй хэсгээс хамаардаг байна.